байна. Өнөөдөр сэглийн иргэд хурууны хээгээ эн тэнд даран бүртгүүлдэг байдал бүрэн өөрчлөгдөж байна. Ингэснээр төрийн үйлчлэгийг авахдаа заавал биеэр очих шаардлагагүй, гар утаснаасаа гарын үсгээ зурж аливаа мэдээлэлээ баталгаажуулах боломжтой юм а. Тоон гарын үсэг олгох ажлын нээлт өнөөдөр эхэллээ. Иргэдийн тоон гарын үсгийг улсын нэгдсэн санд бүртгэх ажил бүрэн хангагдчихэ. Хувь хүний нууцын тухай хуулиар тоон гарын үсэг ашиглах асуудал хуульчлагдсан. За ингэснээр Монгол улсын 16-аас дээш насны иргэний үнэ авсан хүмүүс тоон гарын үсэгтэй болох боломжтой юм а. За ихэнгийнээр ойлгомжтой банкны карт пин код шиг дөрван оронтой тоог өөртөө нээн хэрвээ мартвал хүсэлт гарган шинээр сэргийлгэх боломжтой цифрийг тоон гарын үсэг гэж нэрлэж байгаа юм а. За ингэснээр цахим баримтчгийг хурамчаар үйлдэх өөрчлөлхөөс хамгаална. Албаны хэллэгээр криптограф хувиргалтанд оруулж үүсгэсэн цахим гарын үсэг гэдэг байна. За иргэнд 5 жилийн хугацаатаагаар тоон гарын үсэг болгоно. Бүх одоо улсын бүртгч нараараа дамжуулаад 21 аймаг 9 дүүрэг за 6 үйлчлэгийн төвөр өнөөдрөөс эхлээд иргэдэд тоон гарын үсгийг үнгүүгээр за 5 жилийн хугацаатаагаар олгож байгаа. За хоёрдугаарх нь бид энэ ухаалаг машин буюу кё машинаар дамжуулаад иргэдэд тоон гарын үсгийг олох ажлыг хийнэ. Одоо энэ хоёр ажил маань 100% хийгдсэн байна. За гурав нь бид энэ 5 сарда багтаад за гар утасны аппликейшн дээр буюу одоо клаудлаар тоон гарын үсгийг олох ажил энэ 5 сарда итнэ. За ингээд иргэдийн хувьд иргэний үнэлэх гар утасн дээрх аппликейшн хоёр дээрээ тээгч байдлаар тоон гарын үсгийг хэрэглэх ийм болцоогоор хангадж байна гэж ойлгож болно. Иргэд тоон гарын үсгийг улсын бүртгэлийн байгууллагын өөрт хамгийн ойр байрлах салбарчид биер ирж хүсэлт гаргаж авна. Ингээдтэй засаг захиргааны нэгжийн хариал харгалцахгүй. За хуульд зааснаар хүсэлт гаргасан иргэний мэдээлэл зөв бол хүсэлт гаргасан даруйд тоон гарын үсэг нь улсын хэмжээнд 2.2 сая иргэн тоон гарын үсэг авахаар байна. За мөн гадаадд байгаа Монголын иргэд ч бас цахимаар тоон гарын үсгээ авах боломжтой.